эргэлэх ажлыг төр хувий хвшил олон нийтийн байгууллага иргэд аль нж санаачилгаараа хийж болно. Сүүлийн үед хувийн компаниуд гэмтргээс урдчин сэргийлэх агуулгыг зар сурталغاанд да тусгадаг болсон энэ сайн жишгийг улам бүр түгээх зорилготой сошиал импакт үсгэлэн хилэлцүүлэг боллоо. Та бидний сайн мэдэх яраад яхав дэ аян 20 сая төгрөгөөр бүтсэн. Үрдүнд нь зам тээврийн ослоор нас барах тохиолдол 40%-аар буурсан. Энэ бол баг зарлаар олон хүний амиг аварсан жишээ. Тэгвэл байгуулга бүр энэ мэт нөлөөллийн ажлыг өөрсдийнхөө боломжоор хийхэд ирэг үр дүн нэмэгцээр байх болно. Иргэдэд зөв дадал, үйлдэлд таньлагад ураасан байдал бүргэд давхар асар бара бүтээт хүнээ зарлан борлуулсах сурталчлах асуудлуудыг давхар авч явах боломжтой гэдгийг л харуулхад зорьсон арга хэмжээ юм аа. Эрүүл мэндийн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг Mons компани ирчүүдэг эрүүл мэдтэй анхаардаг болгохоор хинэгтэй монгол иргэн нөлөөллийн ажлыг хийж байна. Шингийн хүнс үйлдвэрлэдэг Apu компани гайхамшигт жолооч уулсан бол жолоо барьдаггүй хөтөлбөрийг хэрэгжүүлж байна. Инфлект хүмүүсийн шашхад дээр бас сойлоор гоин QR код байршуулад навад шингээгээд энд төрлийн мэдээллийн бүтэмийг сайжруулээ. Яаж иргэн нөлөөллийг бий болгох вэ? Яаж хариуцлагатай иргэн байхны дадал хэвшлийг хэрэгжүүлж төд шууд бүтэйдвү нэрэ дамжуулж хүрэх вэ гэдэг дээр анхаарч ажиллаж Нийгэм дэх гэмтэргийг бууруулах энэ мэт олон санаачилгыг компаниуд гаргаж байна. Тэд өөрсдийн хүрээнд ирэг хандлагыг түгээж, бусдад сайнаар нөлөөлж байгаа нь энэ. Хойлц зүй дотоод төргийн яам гэмтэргээс урдчлэн сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөлийн ажлын алба хамтран энэ хэлэлцүүлгийг зохион байгууллаа. Хэлэлцүүлэгт 100 гаруй хүון хвшилийн төлөөлөл, 70 орчим маркетингийн менежер оролцсон байна.